Энэхүү подкастуудаараа гемт хэрэг болсон явдал, сэтгцийн гад өлтлөдөөс үүдлээ хүн амын хэрэг зэргийг хүмүүст сэрэмжлүүлэх үүднээс бэлтлэж та бүхэндээ хүргэж байна. Дээрх агуулгуудын хүрээнд сэтгэл санаа тавгутах магадлалтай болохоор жирэмсэн эмчүүд, сэтгэл санаа докторгүй байгаа үед мөн 18 нас доош насны хэн сонсохгүй байхыг зөвлөе. Энэ нь хов хүний сонголт учраас хэрэг сонсох явцад контентын ярээний агуулгаас болж сэтгэл санаа тавгурхвал тоник сонсоо зөксөгөөрэй гэж зөвлөе. Crime Station Podcast Самбайцганы сонсогчдоо өглөө өдөр оройн мэндийг тав бохонөө хүргэе. За энэ удаа төлөвлсөн байсан дугаараа жоохон хойшлуулаад саяхан хід хоногийн өмнө буюу одоо 7 сарын 14-ний өдөр баригдсан Long Island-ийн цурал алурчин Rex Human гэх хүний талаар олцсон мэдээлэлээ цоглуулад Рослантай энэ удаагийн дугаарыг хамт ярих гээд сууж байна. Самбайцгануу За биткой ерөнхийдөө хоёр талаас ерөнхийдөө мэдээлэлд цуглуулж бэлдсэн байгаа. Гэхдээ дугаарыг өмнө энэ талараа бол хоорондоо юу яриагүй. За хин тэгэж яри. Би тэгэж яри. Интер гэсэн темперхүү юм бол төлөвлөгөө шууд ярахар шидсэн. Яг гэх юм бол энэ хэрэг. Хэдийгээр одоо 2007 оноос хойш үлддэгдээ одоо ингээд 11 жил болсон илрээгүй байсан хэрэг. Яг хэдэн оны өмнө баяр гдаад 2007 2010 он 13 он гэх мэт одоо нэлен олон хүн амьны хэрэг гарсан байсан нь одоо 23 онд илрээд тухайн үед гарч ирсэн хэрэгүүд маань дахин сөхөгдөж одоо яг сайхан болцсон юм шиг тимирхүү төрлийн хэрэг байгаа учраас сошиал дээр бол маш их мэдээлэл байсан. Энэ хөний талаар юусоо бичээгүй одоо гэмт хэргийн суваг баг байгаагүй. Тиймээс юу ч мэдээлэл хахаа тийм байгаа ч тийм амар их мэдээлэл шавцсан байгаа. Миний хайсан мэдээллүүдээс бол нэг юм 94 оноос ахваллал ийм цуурлал алуурч ийм төр байсан газар юм бил л дээ. Аа. Тэгээ тэднийснь бас шалгаж ирсэн үзэж ирсэнгээд нэр нь нэлээл гимт хэрэг болдог газар юм шиг үл чи тээ. Аа. За тэгэхээр энэ хүн ер нь аль тийм айгүй олон юм гуншинтай байсан. Баригтгаас нь өмнө олон ингээд лонг айлентийн цуурлал алуурчин гилго гэдэг нэр гоо штт тээ. Тэр ергийн цуурлал алуурчин гэх мэт тэгээд угаасаа одоо баригцныхын дараа бол одоо өөрийнх нь нэрэр аа багы одоо нэг хоногийн дотор хэдэн зуун сая хүн мэтсэн одоо ийм хэрэг байгаа. За тэгэхээр энэ хүн болохоор 59 настай Нью-Йорк хотод, Манхэттэнд амьдардаг гэсэн байсан. Тэ архитектор мэрэгчлээ те а 2007 оноос хойш хэрэг үүлтэйжи явсаар гад саял баригдчих чага юм сิจгт юм бэлээ. За одоо энэ хүн их шууд ингэдэг гимт хэрэгтэн гэж бас нөгөөдөө өнөхөө яа гэх юм бол шүүх хурал нь болаагүйга. Шүүх хурал болсны дараа энэ хүн нэг одоо гимт хэрэгтэн мөн үү биш үү гэдгийг тодорхойлн тийм учраас сิจгтэн гэж одоогор ол нэрлж байгаа юм бэлээ. За тэгээ энэ лонг айлентэд болсон одоо имтечүүд ямаалцсан явдлын дараа баримтад кино, нэвтрүүлэг, Netflix төр хүртэл ингэдэг гарч исэн үнээс гадна бас ном бий юм бэлээ. Last Girl Ske одоо нэрээр ньгээ Netflix дээр хайх юм бол яг энэ хэргийн талаарх бүтэн одоо ингээд баримтат кино тэр баримтат кинон дэр нь болохоор дандаа нөгөө амаа алдсан одоо эмгтээчүүд нь штэ тэр хүмүүсийн хаар гэргийнхнийх нь өгсөн ярилцлага хамгийн сүүлд одоо юу альсан те тэр талаар тэмхүү мэдээллүүдтэй юм бэлээ миний уншсанаар бол одоо Netflix хэрэв яг батлагдаад нотлогдчих юм бол одоо 3 хүний амьд хөрсөн байгаа нь багы баталгаатай байгаа байхгүй тэгэхээр дөрөвтгүн бас пейж магадгүй гэдэг нь нотлох юм гарч ирэх гэх шиг байгаа. Тэгэхлээр Netflix-ийн зүгээс бол хэрвээ тэр нь нотлогдчих юм бол бас ахаад нэг series хийнгээд тэгж ял. Хараг тийх واخ тий. Аахан. За тэгээд 7 сарын 14-ний өдөр байрагдаад ерөнхийдөө бүх мэдээллийн хэрэгслэр тарсан гэж бол би сайн хэрсэн. За одоогор т хүний чиний саяйлжснаар 3 хүний гэмт хэрэгт 1-р зэргийн болон 2-р зэргийн хүний амны хэрэгцөж сэжиглэж аа барьжчилсан байгаа гэсэн байсан. аа нэгжлэгээр болохоор ингээд баг насны хүүхдтэй бэлгийн харьцаанд орох талаар ах бичлэг энтер бас олдсон юм билэ. аа тэгснэ өөрөө болохоор эн чин их нэртэй тэгээ хоёр хүүхдтэй тийм хөө юм билэ. за тэгээд ер нь аль чи зургийн нь л харсан ихтэй те. нилэл том бит энэ нөхөр үйлс те. тийм тэгээ ер нь ингээд үнэхээр гинт хэрэгтэй энтер гэж мтэг бол надад тоо энгийн л зөвхөр байдгаар л хүн шиг санагцаа. хүмүүс болохоор ямар амар хүүтэн царайтай юм бэ ч гэдэм үү. тийм рүү комментд агиох бичсэн байсан тэгээд нэг тийм гтэн царайтаа гэхээр одоо нөө биднэрийн мэддэг олон жилийн өмнө байсан хэрцгий алурчд байгаж зүрнэл амар алтартай болсон. Тэр хүний хажууд харах юм бол зүгээр л өөрний энгийн байтгал нэг Нью-Йоркроогаахгүй. Надад бол тийм баавга шиг том биет. Тийм ээ айгуу том тийм. Яг миний үр нь харж байгаагаар бол хүмүүс нэг ийм хүнийг одоо ингэ муулчихэж та тий. Тэгэхлээр тэр хүнийг муугаар хардаг тий. Би сайн хүн байсан ч гэсэн. Шууд ингэ нөгөө автоматар ингэ тариан тийг дөрчтэй шүү. Тэгээд тий салчих юм бол тэр хүн хичнээнч мууха цараатдсэн гэсэн а сэтгэлэн цагаан гэдэг ч юм уу тийм. Гатнаас нь дөгнж болохгүй аль аль тал тал. Алурчин гэдэг хилчэхлээрэ хүмүүстээ бас мууха тусдаг байж магадгүй. Ааха. За тийм ялангуяа энэ хүний бол ингээ ярьж байгаа байдал царай зүс тийм хувцлалт одоо тийм нэг юм костюм биджакта зург нь бол айгу их үзсэн штэ. Тимөрхүү зург нь бол одоо хизээч юм гинт хэрэгт тэр тусмаа бүр юм цуурлаалгад сэжглэгдгээр гу тим юм нь бол харагдсан. За Rexy гэхдээ цагдаа нар 2022 оны 3 сараас хож мөрдөж эхэлсэн юм байна. Төрөөчлээс гэсэн үг шүү дээ. За энэ хэрэгт нөгөө сэтгэвтей байх магаталтай хүний танд оролцсон. Тэгээ ерөнхийдөө ингэдэг ажиглалтын марк орхиг явуулсан баа, хаахгүй таанын хүний талаарх мэдээллийг цуглуулахын тулд маш удаан хугацаанд цагдаагийн газар болон мөрдлийн баг ажилласан юм. Эцэст нь Rexas DNA авахын тулд араас нь дагаж одоо Бурдан ганц тэрнээс биш гэр бүлийнх нь босад хүнээс ч гисэн DNA sample авахгаад араас нь өрчихжээ хэмэлээ. За энэ бүх хугацаанд болохоор өөртөө мэдэгдэхгүй тулд ажилхаа улам нарийнсгаад барьж авах төгсөн гэдгийг өөрт нь одоо мэдгэдэггүй байхаар хийж ажилласан гэж цагдаагийн газраас бол нөгөө мэдгэдэл хийж авах ёрьяа ярьжсэн. За Америкт ер нь бол бас бусад улсад ч ихсэн одоо ингээд арчилсан засагтай улсад бол одоо хүний одоо зөвшөөрлөгээр өөрийнх нь одоо зөвшөөрлийг авахгүйгээр ингээд ДНА sample-а хориотой байдаг учраас бүх зүйлийг ингээд нууц ажиллагаа явуулах маягаар одоо авах шаардлагатай байсан гэж ярьсан. За түүний гарт амиалтсан бахмаа талтай эмгтээчүүдийн зураг хөрг Нэр Настигыг одоо орон дээр зарлаад энгх үеэрээ биеийн үнэлж мөнгө олдог байсан эмгтээчүүд гих зүйлсийг бол ярьчихсан. Бас ал, нэг талаараа бол энэ надаа ингээд нэг болตก юм уу, болтгоо юм уу те. Хүний бас эрхэнд жоохон халдцсан юм шигтэй нас барсан гэдэг утгаар нь тэгсэн нь. Өсөл одоо гэр бүлийнхэнд нь бас айгүй өгөө ээж маадгүй шүү дээ те. Тэр биеийн үнэлгч байсан нь тав эмгтээл лөө те. Юу хэвчээ бол баг ихэнх нь байсан. Зарим нь үнэлж байгаагүйсэн <сълтэн> ч юм уу. Нөх хэцүү амьдралтаа болохлоор биеийн <сълтэн> үнэлж <сълтэн> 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 байгаа <сълтэн> л <съ батал яг зүгээр хүн ёсоор н зарим хүмүүс хандахгүй нөө бие үнэлгч гэхлээрэ бидгэ амьдрын янзрын шалгуур байгаа штэ ер нь хүнд хэцүү янзрын тэрнээсээ болоод 12 ихэнд хийж байгаа үгүй н хүмүүс хардггүй зүгээр л бие үнэлгч мууха гэд ярддаг учраас тэр хүмүүсийг ихэд ер нь нэг тооноос хасчдаг гэх юм уу харин тий Тэгээ тэрийн зарлах нь айгу буруу гэж би бас бодож байгаа зүгээр л энэ тэдийн эмгхтэй штэ яг хүн тий тий Тэгээд ямар ч хэсэг ингээд лонг айлентэд таалагдсан эмтечүүдийн талаархаа дээ түрүн хэлчихсэн Lost Girls гэдэг баримтат кино байсан. Тэрнээс гадна 48 Hours гэдэг нэг юм хитүб бас соо гэдэгх нь ойлгой. Тэрэн дээр бас ингээд баримтат кино билдэ гаргацсан байсан а тэрэн дээр ч гэсэн ерөнхийдөө бас ингээд алга болсон охтуудыг одоо бие хөндлөх маягаар ингээд мөнгө олдог байсан гэж чөл яригдчихсэн. Тэгэхээр магадгүй одоо ингээд бүх зүйл иргэдэд нээлттэй а одоо мэдээлэл маягаар ингээд цацагдсан болохоор энэ төр одоо нэг их ач холбогдол өгөөгүй байх гэж санагцсан мга. Ингээд одоо эдгэр угаасаа л ингээд багы бие үнэлт хэмчин. Баганы хүнд чирэггүй хүн юм шиг те өөртөө л ингэж явж чадах ин гисэн байх. Багийн зам өөрө сонгосон байнгээд магадгүй тийг хүмүүс ч ихсэн. Ер нь бол аль ч улсад байх бах ийм талаар ингэж хүмжилэх хүмүүс. Нөгөө ийм үгэд штэ. Чи тэрний гуталт орж чадахгүй гэдэг. Тэр тэрхүүнийг амьдраагүйчтэй. Тэг би дураараа тэгж шүүх нь бол биднэри ирэх биш бахал да. Харамсалтай нийгэмд бол тийм хүмүүс тэнд үх. Тийм тэнд үх байгаа. За эхлээд хойлойн хүний талаар ерөнхийдөө нөгөө хувийн мэдээллийн талаар яри. Арекс Хьюр мен 1964 онд төрсэн, 81 онд л хор лонг айлндад байх Масапеквагийн одоо Бернер ахлах сургуулийг төгссөн юм байна. 1994 онд а 1990 он шүү. дагуур үеи нэг эмхтэтээ суугаад дундасаа нэг өхөнтө болсон юм байна. Дараа нь тэр 1994 онд өөрийн гэсэн компаниа хуртол байгуулад амжсан юм байна. А тэгээд нэр нь болохоор өөрийнх нь нэрний одоо эхний үсгээр RH Consulting гэдэг тийм нэртэй тем кампанит байгуулчихсан юм байна. За тэгээд хуршуудийнх нь хэлснээр Rex ер нь ингээд бусадтай нөхөрсөг төрлийн хүн бол биш. Тэгээд ч ота хин нэгнтэй танилцсан ч гэсэн нэг их тийм таалагтахаар тийм vibeтай, тийм nice төрлийн хүн бол биш байсан гэж ярьсан. 2014-22 оны хооронд тэр Нью-Йорк хотын шүүхэд дөрван удаа тэхэмчлэл гаргачихсан юм аа. Юу хэдөө хил ам хийчихсэн гэсэн үг. Тэр нь болохоор хин нэгэн машинтай хүн өөрийгөө мөргөөд хүнд болон хөнгөн гэмтэл авсан талаараа аа тухайн одоо нэг юм дээрэ бичсэн байсан. Одоо заа шүүхэд зэрэг гараач ин гэсэн үг шүү дээ. За тэгээд 10-аас 21 оны хооронд болохоор өөрөө заая 11 жилийн хугацаанд гэсэн үг шүү дээ нийт 6 удаа татварын асуудалд орооцтолж нийт 425 сая долларын татвар төлөөгөө явж ийсэн аа 22 онд болохоор хагас ингээд төлж барагдуулсан юм бэ тэгэхээр ингээд нэг шүүхтэй ч юм уу татварын албатай ингээд ямар нэгэн байдлаар ингээд холбоотой л яваад исэн гэсэн юм билий за тэгэхээр хоовын мэдээлэл нь ерөнхийдөө бол нэг иймэрхүү байна а за түүний гарт одоо ямаалтсан эмгтээчүүдийн талаарх мэдээлэл ингээд товчхон өргчээ Техник юмхтэн төлөөрөө 24 настай Шэнон Гилберт гэх юмхтэй байгаа. Тэгвэл yeah. хохирогч юмхтэчүүдиг болохоор ан тооны ерөнхийдөө дарааллууд шууд яриа авчи. Шэнон Гилберт гэд 24 настай юмхтэй байгаа. 2010 онд нэг, нэг үйлчлүүлэгчийнхээ гэрээс гарч яваад ор сургуулга алга болсан мга. Тэг түүнийг цагдаа нар хайж эцсд нь ол Гилго эргээс холгүй хүн түүний цогцыг олсон юм билээ. Тэр үйлчлүүлэгчийнхээ гэрээс гарч явсан гута буу юу? Шөнөний 4 цаг 51 минутанд 911 руу залгаад намайг одоо хэн нэгэн хүн дагаад байна аа. Намайг алах гээд байгаа юм шиг байна гэж диспетчерт бол хэлчихсэн мөлтэй. Тэгэст тэрнээс хойш ингээд тэр эмхтэй сургал шууд ингээд тасраад 911 руу залгаж байгаа тэр диспетчертайгаа ярьж байгааг интэрнэтэд байл л штэ. Тийм, үрхээтэй бол ингээд нэг мэр сэр мэр сэр юмнууд байгаад байгаа байхгүй тийм. Аа, үрхээтэй нэг одоо хаана хаанаас залгаж байгаа нь интэр гэдэг локейшн нь угаасаа тодорхой байгаа байхгүй. Тэр нь эргээсээ нэг 10 м 10 минутын машинарын хог зайнд байдаг газар л юм байл л тэ? дээ. Mm -hmm. Тэгээд зарим охтууд нь тэр Masapequa гэдэг нэг парк байсан шүү дээ. Тэндээс хол хоохон эсвэл тэр Gilgo Beach гэдэг аадаг шүү дээ. Тэрнээс ингээл хол хоохон ер нь ингээл тэр хавцал байгаад гэсэн гэж байгаа юм байна. Тэгэхээр ер нь эрт л хайгуулаач гэсэн тэр хаваас хийсэн хамгийн анхчтой л гэж онцгой данр үзэж диймээ. За дараагийн өхөрхч нь болохоор 25 настай Maureen Burns гэд хамгийн эхэлт 2007 онд олс сургу алга болсон гэж бүртгэгдсэн байна. Дараад нь 24 настай Melissa Bartholomew 2009 оны 7 сард алга болсон. Дараагийнх нь болохоор 22 настай Megan Waterman гэт эмэгтэй 2010 оны 6 сард алга болсон. Тэгээд 27 настай Amber Constella гэх эмэгтэй 2010 оны 9 сард ингээд тус тус алга болсон байна. Тэгээд 2011 он гээд энэ имхтээчүүдээс гадна ахад 6 өний цогцсолцсон юм лээ. А тухайн үед цагдаанаар бол энэ бүх аллахад нэг хүн буруута байх өндөр магадлалтай гэж үзээд тэр үед одоо өгчээсэн хоч нэр нь одоо нэг Long Island Serial Killer гэж байсан шүү дээ. Тэгснэ бас одоо Craig Slist Ripper гэд тийм лаг бас суртай нэр үгцэлээ. Эднэрийн үр нь ингээд чамд сэтгэж санагдтгүй ингээд ийм цурлаалга хийж байгаа ч юм уу эсвэл ямар нэг ингээ хүмүүсийг амар цочордуулсан хэрэг хийсэн юм уу нүмөстэй бүр амарлаг нэр өгчдөг тийе нэг юм whipper нэр гэдэг нэртээ надад тастдаг ч энэ хэрэгцсэн нэг тийм амар сүртэй тэгээд ангуут нөгөө баг алуурт ч үнэ улам амар ингээ девргэд байгаа юм шиг тийе ёо я намагс нэр нэр тэ эд нар ингээ нэрлэлсэн гэдэг ч юм уу тийе тэр хүн ата хүнийг алчйна гэт их чинь хүнд ингээл сүрхэж байгаа хулж байгаа л нэг хэлбэр штт тэ тэгэнгүүт өөрт нь ингээл амар сүртеэрэр өгч ингүүд нөгөө хүн чинь нөгөө тхэндөө баг ингээд төрөх журм магадтай штт тэ тэг юм лайлак сүртеэрэр өгөөд тэгэж журм нь бол тухайн үед хайж гисэн юм билээ тэг тийрэх үеэс хойш за энэ алхын хэрэгүүд дээр цагдаа нар ахич зүрөөсө гаргаж чадахгүй явсаар хагаад эцсийн 22 оны 1 сараас ахич энэ хэрэгдэр шинчилсэн байдлаар мөрдök хийж мөрдлөх хийж эхлэхээр болоод 2 сарын дараа буюу 3 сарын 14-нд Amber Constella гэх юм хтэг хамгийн сүулт гарч ирсэн гэрчийн мэдүүлгээр ихнийн сэжуурыг гаргаж эхэлсэн юм байна. За тухайн гэрч нь бол Amber Chevrolet маркин Avalanche гэдэг загварын машин цоож явахыг харсан гэдгээ хэлсэн юм. Яг тэгсэн чинь одоо тухайн ууd Rex оо хар өнгөний Chevrolet машин ундаг өөрийнх нь одоо эцэмшлийн машин байсан гэдгийг нь мэдчихсэн байгаа. Гэхдээ тухайн үедгээд байгаа мөрчлөөсөө одоо ч ихсэн яг энэ шиввралыга ундын юм лиг харамгүй. Тэрийг нөгөө одоо ингэдэг барьвчласныхан дараа одоо дотроос нь нөгөө нэг нотлох баримт энэ төр олох гээд машиныг тэр чигт нь ингэ нөгөө цагдаагийн газар сачаад аваад өвчтэй байгаа. Тийм. Дотроос нь бас юм уу алдаж байгааг түгэ ачаад явчихвэл. За тэгээд энэ гэрчий мэдүүлгээс хош рексик бүр нарийн тэгээд одоо эрчимтэй судалж эхэлснээс хош 300 га орнотлох баримт цоглуулж чадсан мэл. Тэгэхээр энэ дэр бүр ингээмэр юу ажилласан ба газ сайн ажилласан ба айн богино хугацаанд. Тэгвэл урд нь ч 7 оноос хойш юм хөтэйчүүд алга болчихно гэдэг чинь 16 жилийн өмнө гэсэн үг шүү дээ. Тэр үед яагаад юу ч хийгээгүй нэ? Энэ хэрэгчэн бүр ингээд cold case болсон. Ингээ хаагдцсан. Угаас ингээ хүн н алдахгүй байх гэдэг. Тэгэнгүүт сая ингээ 22 онд тех төрөөжлээсэхлээд энэ хэрийг дахиж ингээс нээсэн юм бил. Тэгэ нэгэд ажиллаж байгаа нь айгүй юм хурцтай, ихцтэй. Тэгэ тэр үед одоо А ямар 80 90 он биш тээ энэ тэнэ тест энэ хөгжсөн мааш тий. Тэр миний тэр технологи ер нь ямар нэг хэрэг илрүүлөхэд айгүй нэмртэл байгаад тань л да. Аа. Одоо юу гэдэг Монголд хүн бүрийн хурууныхийг авдаг штэ тий. Гэтэ яг босод юм байгууллагууд бол хурууныхийг авахгүй хол бус байт гал да. За тэр нь ч яг хувь те хэрв одоо нэг хэрэг тариад иргэний үйл хэ авахта хурууныхийг уншуулсан байх юм бол тэр хүнийг олоход маш амархан болчих жоох байхгүй. Аа дэрэг нэг талаасаа одоо технологи хөгжөөд ирээдүйд гемт хэрэг гарах магадлал нь багасна эсвэл илүү нарийнс нь. Тэгин тэгэнгүүтээ эсвэл гемт хэрэг гарсан бол одоо одоо гемт хэрэгтэй хурдан баригдэн тэ. Ерөнэтэл аагүй тийм төвшлөлттэй олцсон маш тэгсэн мөртлөөс энэ ч бүр 2007 онд 2010 онд энтер гарчээсэн. Тэр үеийнхээ өмнө гарчээс хэрэгүүдийн хурцлтын нээр олцсон бэсэр шүү дээ. Тэг энэ дэр ингээд нэг тийм юу гэх юм биеийн үнэлгчтэйсэн гэд амар хаян хандцсан хүмүүсийн бас амар дургах хэрэгсэн. Хүн л бол хүнтэй тэр хүн юу хийж явахын чинь илтгээр одоо тэр хүний амьдралыг бид нар мэдхгүй готлон дотор нь хөлөө хийж явааг бол учраас мэдхгүй л байгаа хөөхгүй. Тэгээд 3 сараас хойш ингээд явсараад тэг 7 сарын 14-нд хүртэл ингээд араас нь ажиглаж явсан баа, хөөхгүй. Тэгвчээ 14-нд ингээд аль бие осор төнийг бол барьвчилж авсан баа. За энэ дээр нэг би бас нэг мэдээлэл уншсан. Тэр нь юу гэхээр Аа, бид нар чинь нөгөө цагтаа нар шууд гэрт нь очиж бари бай гээ гэдэг гоё. Яа гэх юм бол Rex чи өөрийнхөө нэр дээр бас бонустай байсан. Тэгэхэр гэрт нь очих юм бол одоо гал авах болно. Одоо магадтай шүү дээ, тэг. Одоо өөдгсөн дээрэх магадтай. Тийм болохоор араас нь дагаж явжгаад зүгээргадаа гудамжинд явж ахатна. Цагтаа нар бөөнөрөө явчих ча. Зүгээр ингийн хувцтай байсан даа. Тэгээ бөөнос нь бөөнөрөө ингээв явчих ча. Тэр чи айгуу том битэн юм байна шүү дээ. Тэгсэн чи ингээд явж очихын гота бөөнөрөө тойрч цогсоол. Тэр шууд таныг ингээ барьчих Тэ тэр бичлэнээс ингээд нго YouTube дээр бас байсан. За түүнийг одоо Gilgo ирэхдэл алдсан юм аалцсан юм бэ тэчүүди их хэрэгэн гол сิจгтэн гэж олон нийтэд тэгээд яг тухан өдрөө барьсан өдрөө шууд зарлсан баа. Тэг яг ингээд барьвчлаж ах уу ёролохоор Rex-ийн одоо нго нэг гарсан юу н одоо altitude гэх юм уу те гарсан ингээд нго реакц нь. Тэр реакц нь амар юу исэн гэсэн. Бүр ингээд амар шокнт орсон гэсэн. Хийцээч ингэдэг югдгийг зүгээр л алхаж исэн чинь хүмүүс бүчиж аваад шуу бариад байгаа гэж хийцээч бодоогүй юм шиг бүр амар шоконд орсон гэсэн. За тэгээд ямар нэгэн эсэргүүцэл өн төрөсө үсэлээгүй. Зүгээр л одоо ингэдэг юу хэлсэн чинь угаасаа баахан хүн зөксөн байхад яач ч эсэргүүцэл үзүлэн нэмэргүй шүү дээ. Тэгээ шуу барьж аваавсан байна. За Рексийг Батлан даалтад гарахгүй байхаар шийдэр гархсан бэлээ. Гэхдээ одоо өөрөө хуйлч яраад амжуулч гим буруу гэсэн байр суурьтай байгаагаа ол илэрхийлсэн байгаа юм блэ. Хэрвээ одоо шуухэр орч гим буруу тайд түүнийг тооцсон юм бол давж заалдах хэрэггүйгээр насаараа шорон цуух ялт түүнийг хүлээж байгаа гэсэн тийм мэдээлэл байсан. За Гилго эргээснийт нэ 11 хүний цогцс олдсон гэж түрүү яригдчихсэн. За энэ олдсон хүмүүс дотор нь бол нэг ихтэй юм ааз гаралтай хүн тэгэ нэг тийм жоох ухтас байсан гэд бичсэн мэс. Нөгөө эхтэн эмгтэн үний өцстэйсэн гэсэн чинь. Тэрийг л би юу гэсэн хэлж бичсэн тийм үү? Тгийч гарч ирсэн. Oh my god. За 20 онд нөгөө Netflix дээр гарсан Lost Girls гэх одоо баримтат кинон дэр бас гарч ийснээр олоо бүх хүнийг яг нэг хүн алсна уу үгүй юу гэдгээр бас асуудалтай гэж гардаг болохоор одоогоор яг Rex энэ бүх хүний хамаа алцсан явдал бүгдэнд нь буруу таа юугүй гэдг нь батгэжтгүй байгаа юм бэлээ. Ямар ч тач одоо зарим мэдээлэлэр баталгаатай 3 гэд одоо заримдар нь болохоор ингэж баталгаатай 4 гэж бичсэн байгаа. Одоо 4-тх нь байж магадгүй гэж байгаа нь машинаас олцсон бага шижүүр байж магадгүй энэ байж магадгүй гэсэн. Тэгээд mm -hmm. яг нэг хун үулцсэн байх магадлалтай вэ гэхээр бүх цогцсыг яг ижлэхэн отов ивдсэн гэдэг юм уу ижлхэн байдлаар одоо аминь ош уусан гэхін ч хайсан ааа ижлхэн байдлаар хөнөгödт ццсан байсан тий бүгднийн боож алсан ааа тий нөө хүчтэй боохлоор энэ ирүүний доор нэм нэг нэмкэн савхан яс байд гэдэг юм уу та тэр нь хугарчдаг юм шиг ааа ирүүний доор ч юм уу хүзүүний нааталт ч юм уу ааа тэг зургийг нь би харсан бид юмч биш болохлаар сайн ойлгоо гэхдээ тэр яснууд нь ингээ хугарчдаг юм бинь хүчтэй бохолоор. Тэгээ нөгөө дээшээ шахаж бохолоор тэр яснууд нь хугардаг юм шиг. Тэ тийм бол мэдээлүүдний хоорондо таарч исэн юм тийм үү? Тэг юм. Тэгээд бас нэг юм нь бол ихэнх хүмүүсийн нөгөө юм төмөсний шууданд хийдэгсэн. Тэг төмөсний шууданд байгаа цогцснуудын ингээ хардлаарээ Тэр нь mm -hmm. яг тэр 11 хүн байгаа даахгүй. Аа. Би болохоор алхын дталуудыг нь бол яг нэг олж санасаггүй. Яг гэх юм бол энэ мэдээлэл шинхэн байгаа болохоор мэдээлэл бол бүр ингээд хацсан байсан хангалттай. Тэг яг аль нь зөв, аль нь буруу гэдгийг бас алхын тулд айгүй олон мэдээллийг ингээд давхар шүүж хууч үлдэх хэрэгтэй. Тэнгүүтээ заавал юм официал одоо суугаас ч юм уу, тэ официал вебсайтаас мэдээлэл авахгүй бол хүмүүр л одоо дураараа юу чэрч болох штт тэ. Тэ айгүй гой зөхөө штт тэ. Тийм. За энэ хэрэг дээр нөгөө бас холбооны мөрдөх төвчөө хурц л одоо хүч нэмж ажилсан юм. Тэгээд сิจгтнийг баригдаагүй байх үед нь магадлал дэфшүүлээд Лонг Айлэн дэйн цурал алуурчин гэх хэрэгтэй 20-35 орчим насны аллах хийж ташаал авдаг зөвхөн одоо хин нэгэнтэй хингэр зөрүүлснээс ташаал авдаггүй тухайн хүний амийг нь хороож өөрөөр хэлэх юм бол өөрийн хүч чадлаа бусдаас илүү гих мэдрэмжээг авахын тулд үчирхэг гэдгийг мэдэрч ташаал авдаг гаж төрлийн хүн гэж тодорхойлж хисэн бэлээ. Rex баригдсан бас нэг баримт нотлохоо юу байсан гэхээр гар утасных нь рекордууд байсан мээ та яг эмгэгтэйчүүдийн амиа алдах хуйер олол рэкс тэр эмгэгтэйчүүдтэй холбогдчихсэн ч гэх юм уу алаасны хаан дараа одоо бох хүмүүстэй эргээд огт холбогдоогүй ингээд шууд холбоогоо тэр чихтэн тасалцсан хамгийн өндөр магадлалтай нь бол өөрөө мэдээж алччихсан учраас тагч тийшээ холбогдоодах шаардлагагүй штеп тэгснээр бөр одоо охрохчтын биенээс их нэрийнхэн бас үс нь хүртэл ингээд алтсан байгаа юм аахгүй ДНА тестээр тухайн одоо үс их нэрийнхэн мөн гэдэг нь 99.96% тохирч гарч ирсэн юм лий. За энийг цаадагыхан үсгтээ бол Rex ихэнийх нь ус бийд нь одоо ингээ хувцсанд нь санамсргүй наалтцсан явжгаад алга хийх үед хохирч дээ бийд нөгөө ус нь дамжаад наалтцсан бахал гэж үзсэн баа. Ахаа. За тэгэхээр ингээд саяний энэ одоо бүр ихэнийх нь үс олдлоо энэ төргээд нэг юмрх үем яригадаа одоо мөртлөгийн үүдлээ авц бүр юм нарийн нягт бүр юм нэг ширхэг үснээс хүртэл ДНХ аваад трийгээ ингээд баримт толгоод ингээ хатгалцсан магад. Тэгээ ДНЭ тестийн хариуг ингээ лабораторид бүр ерөнхийдөө ингээ хэдэн тооныос хэдэн сар үргэлжлэх магадaltaй байд юма л да тестийн хариу гарч ирэхтэй л. За хэргийн газрын үүдлгээр одоо үзлэг хийж яах юм бол яаралтай үед бол нэгээс хоёр үтрийн дотор буюу өөрөөр хэлэх юм бол тухайн сампл авах зүйл нь цаус, шүлс, үрийн шингэн зэрэг одоо зүйлс удаан хугацаагаар өнөрх тусам ч нөгөө ДНЭ тестээр гарч ирэх юм магадлал нь айгүй багцлчдээ шүү дээ. Тийм үед ах юм бол Яралтайгээд нэгээс хоёр өдрийн дотор ингээд шууд гарчдаг юмаа. Аа тэгэнгүүтээ цаашид мөрдлөг явуулах шаардлагатай гэж үзээд репорт бичигдэх юм бол бүр юм нарийн детальчилж хавсаргахын тулд хэд хит хоногоос хэдэн долоо ноогийн хугацаа шаардлагатдаг гэсэн юм байсан. За mm -hmm. тэгэд хуулийн хүрээнд тухайн одоо ДНА сампл шүүхийн танхимд ашиглагдах нотлох баримт болох тохиолдолд төрөн хилс хилл... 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 чилл... хилэнчлөө одоо 7 хоногоос хэдэн сар үргэлжлэлжлэгдэх юм тест хийгддэг юм байна. Тэр нь болохоор бүр юм нарийн өвчилсэн тийм ямар нэгэн байдлаар зүрхөөргүй энэ ч одоо нөгөө ДНА тестий хариун ингээл яг ус өнө гардаг шүү дээ тийм гүйтэ тэрийг нөгөө ингээ баталгаажуулахын тулд одоо тйдэс тйдөө байх юм бол энийг ингээ нотлох баримтанд авч үзэн ч гэдэм mm -hmm. үү тийм бүрийм нарийн им деталь бүхий зүйл бас байх юм билэ энэ ДНА тест юур нь бол надад амар таалагддаг учраас бас жоохон мэдээлэл олхоод энийг хөргсөн байгаа шүү За тийм төрөө ярьж ийсэн эхнэрийнхэн ус хүртэл ингээ хохирчийн биээс олцсон гэд. Тэгэхээр яг энэ ДНХ тестийн хариунаас хамаарад 3 эмхтэн нь бол ялтчгүй Rex-тэй холбоотой гэдгийг тогтоогдсон юм. Rex аа тухайн хүмүүсийн яам насыг хөнөөс ингэж баримтж байгаа ч гэсэн 4 дэх эмхтээ болон бусад одоо 11 үний далоо нь яг одоогоор бас одоо холбоотой юу үгүй юу гэдгээр нэлээдгүй тийм ярьвь таагаан байлээ. Шууд хэргийг бас ингээ тоход хугацаа шаардлагатай мөртлөг нэгмж хийгднэ гэж цагдаагийн газраас мэдээлсэн байна. За энэ хөний шүүх хурал дээр магадгүй одоо рексиг одоо өмгөөлөх хуулийн талын хүн мөртлөг хийгдээгүй байгаа бусад хүний хэрэгний талаар ч гэсэн сөхөж тэгээд одоо ингэдэг нэг хамгаалч өмгөөлж жаач тээ тэр өмгөөлөх үеэрээ тэр талыг нь бас ингэ төлхүү баримтлж өмгөөлж магадгүй гэсэн тийм хартлаг бол харагцсан. Тэр нь одоо юу гэдээ ингээд та нар одоо бусад хүний хин алсныг нь юуроос олоочгүй байж чинь манай үйлчлүүлэгчийг сэжигтэн болгож барьчихлаад бүх хэргийг тохох гэлээч гэтиймүү те а өөр одоо хүн энэ амийн алцсан хүмүүсийн хэрэгт баригдсан чинь тэр хүн бүгдийг нь алсан байвал яах вуч гэтиймүү бас нилээдгүүтийм маргаантай нилэн тим удаан үргэлжлэх шууд нэг одоо шуух хурлаар бүх бүгдээрээ шийдэгдэхэрэг үу тим болохоор л надад санагцсан энэ крек листийг алуурчин гэдгнийх их их мүстэр крек лист дээр холбоо ирсэн. Тий. Тий. Тийм, тэр имхтэй ч үтдэг ээ, тий. Миний мэдээгээр бол ямар ч сен 5 биш э 7 имхтэй тэн крек лист дээр холбоо барьсан. Тэр нь дандаа өөр өөр утасны дугаараас холбоо барьсан. Тэгээд ихэнхдээ нууцлж ингэ залгаддаг байсан. Тухайн үеийн технологи нь бол нөх яг өөрөө компьютерийн жоохон мэддэг болохоор провайдер нь бол дугаартай байсан л багтаа. Тэгээ яагаад олж чадахгүй байсан юм бэ гэвэл Тэгээ чиний нөгөө хэлээд байгаа юм ингээ өөр өөр дугаараар тас залгадаг гэсэн юм гараа шүү дээ. Тэгээ энэ чи хараа ингэдэг байсан юм шүү. Аа burner phone гэ тэгэдэсэн баггүй юу? Burner phone гэ тэгээ. Тэгээ burner phone нь атай яг юу гэн хэлээд нэ гэсэн чинь нөгөө ямар нэг үнэмлэх шаарлахгүйгээр дугаар авдаг шүү дээ. Тийм дугаар. Тийм дугаар аваад тэрэнгэрээ ингэ залгаж ярддаг гэсэн. Тэгэд хэлэхтэй одоо чи хэлэхний үди Rex-ийн утасны дугаарч гэдэг нь өсөлт хохрох чи утас моц гэж хэлж боллоо шүү дээ. Тэгж хэлэхгүй дандаа burner phone гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр тийч нэг их хэсэг хугацаанд ашиглалал тэгээл ингээ ашиглахаа олчдог тийм дугаарууд гэж уусна бид шүү дээ. Тийм утасны дугаар шиг л байхгүй. Тийм. Тийм дугаар ур ингээ ашиглаад хүмүүстэйгээ ингээ холбогдоод байдаг гэсэн нэг тиймэрхүү мэдээлэл бас байсан. Юу нэ хоёлоос social алуурчдаар амар зөний мэлтчих шиг шүү дээ. Харин тийм ээ. Юу нүс ингээ алуурч аада Only Fancy алдварч уутахгүй гарч ирэх байх. Тэгээ Only Fancy их гэдэг юм байна шүү дээ. Хэрэг байна шүү дээ. Бага мүү. Тийм байна. Тэгээ тэгэд энэ wrecks-ийг сэжиглэх хамгийн гол хүчин зүйлүүд нь юу байсан талаар хоёлаа ярилцъя. Тийм тэгэхэр нөгөө гэмтрэг болсон газар газар одоо нөгөө Long Island тээ тэр Gilgo Beach гэдэг баа даа шүү дээ. Энэ газруудаар wrecks уугасаа энэ газртаа уугасаа wrecks насаар ашиг амтэрцаа. Уугасаа тэндэнг ихд байсаар л ийссэн өөр их тийш нүүсэн тийм пүүх өрсө байх юм биш. Бүгд багтаа тент төрсөн заа юу. Тэгэл а одоо ингээд 59 нас хүртэл амьдрсан байгаа хөөе. Тэгэхээр ерөнхийдөө л уугуулт хэр газрын хүн гэсэн үг. За тэгээ дараагийнхан болохоор ингээд хогрогчтой холбогдсон гэхдэг гар утасны рекордууд нь олцсон байгаа даа штэ. Аа тэгэд баг бүгд шаху тэр Масапеква паркинг одоо ойролцоо гэж зааж гисэн байгаа. Ер ньсөө л нэг нэг юм нэг жижиг хэр аянт л ингээд байгаа даа штэ. Түүх үрэнд байгаа даа. Тэгэл яг тэр авцаналал ингээд байгаадсан. Сүлийн гэрч болсон хүнгээд түр ярьж эсэрт тээ. Тэр хүн болохоор нөгөө Amber гэх юм ихтэйтэй бол ер нь олцгаад одоо нөгөө Amber Amber ус үлчлэхээ лахчихсан юм байна л та одоо нөгөө бие үлдэх хэрэгтэй тэ тэг үлчлэхээ авах цагаа тэнгуүтэд дараад нь нөгөө Rex тэ уулзаад тгээ явцсан юм бэ тэгэхээр тэр нөгөө Rex-ийг харсан байгаа аахгүй тэр хүн тэр залуу тэг харах үеэрээ ингээд гадаад төрхийг нь хэлэхтэй Ogre шиг тийм махлаг нилэн том биеттэй хэр чи баг шрик ч огерэд тестээ тийм тэгэхэр чингэ шрик шиг амар том бийтэй гэж хэлцээг байхгүй тэгснээ им арцгар замбрааг устэ шивролын унцсан далаад оны загврын тим нүдний шийдэл зүүцэн эргэтэй бэсэн гэж тодорхойлсон юм билээ тэр хүн яагаад ингээд тоц санаж дэлхиэр заяо амар гэдэг имхтэй тухайн одоо гэрчтэй уулц гад бүр ингээд цаг товолцсон байсан юм билээ тэгэд мөнгөө бүр авцсан заяо үлчлийнхэн үлсийг авцсан А тийчээд авцсан байжгаад бэлгийн хайлцанд орохгүй, Rex-ийг дагаад явцсан болохоор тэр одоо бүг санжаага зүйлээ цагдаа нарт гэрч болж ярьсан байлээ. За тийгээр дараагийнх нь нэг зүйл нь болохоор Rex-ийн одоо утасны дугаар нь мэйл хаягтайга холбогдсон байдаг болохоор энэ бүх мэдээллийг олоход илүү хялбар болсон гэж цагдаа нар хэлсэн. Байршлуудыг нь ч гэсэн хүртэл ингээд тогтоож чадсанаас гадна зарим хохирогчийн гар утаснаас Rex-ийн зург хүртэл олдсон юм билээ. Phershl bolon holbo bairsan khumus esen khara chad terialtchku odo inged bukh erkhtei holbo toy geedegn odo aygu tood inge batlagtsan ba. Rex gimt khereg uultakh tsag uid danda ekhnern bol bol tomloltor oor khot ru yavchsgsn tiim uyudn bej yak taarsim bile. Internet es gar utsaara khaisan bichlkhuud dotorn na san turaguu khunte bilgiin airiltsand orokh bichleg biiin unlkhchid teged odo sadismiin talaar bichleg zurag uutjisen geedegn bol totorhoi olsen ba үүнэс гадна хайлт хэсэг дээр Gilgo 4 боيو одоо тохоойд Gilgo эрээд итер алга алсан дөрو юмхтэн цогцыг олсны дараа Gilgo 4 гэх нэрээр тухан одоо хэргийг нэрлэж нэгэн одоо шуугаан тарчсан гэдгээр үр ярсэр ч тэ, гэдэг. Тэгэж бичээд хайлтууд хийцэн байснаас гадна энэ хэрэг дээрх мөрдлөгийн ажил ямар шатанд явагдж байгаа талаарх мэдээлэл ч ихсэн өөрөө хайжсэн болж таарсан. За бас маш олон удаа цуурхал алуурчтын талаарх тэн тэн баримтат кино мэдээ мэдээллийг үздэг. Тэгснэ бас одоо хайлт дотор нь лонг айлентийн цуврал алуурч яагаад ийм удаан хугацаанд барихдахгүй яваж байгаа вэ гэх зэргээр одоо ингээ асуулт асуугаад гарч ирсэн мэдээллүүдийг нь шүүж уур уншдаг юма. Хохирогчтын мөрөөрнө мөшгөж хохирсон хүмүүсийн гар утсны дуудлаг зэргээр яагаад одоо хүчний байгууллагууд мэдээлэл цуглуулж одоо алуурчныг барьж чадахгүй байгаа вэ гэж хүртэл асуулт бичиж мэдээлэл уншижсэн баган өөрөө. Rex-ий одоо эхнэрийн үс одоо горон хохрох чинь биенэс олцсон гэд ярьжсэн шүү дээ. Гэсэн хэдий ч одоо цагдаа нар эхнэрийг ин хэрэгт огт холбоогүй. холбоотой биш гэж өөрөө утссан мөлий. Учир нь гэх юм бол хэрэг гарах уугасаа нөө эхнэр нь өөр газар байсан гэдэг нь одоо хөдөлшгөх нутлох баримтууд баримтууд одоо ингээд батлагцсан болохоор Rex өөрийн биед наалтсан үсийг хохрох чинь биед наач үнийгээ ч гэсэн өөрөө мдэггүй явсаа гэж утсан бага. Нэс гэтэн Rex-ийг бас хэрэгт холбоогүй гэж үзэх хамгийн том магадлал онол төвшүүлсэн нь юу байсан гэхээр магадгүй одоо бие үнэлж явсан эмчтүүд өөр эргэвтэйчүүдэд ч гэсэн одоо бие үнэлж яваад алуулж амиа алтсан бах магадлалтай гэсэн зүйл байсан. Аа Chevrolet-ий одоо Avalanche-а гээд ундаг хүн зөвхөн одоо Rex-ээр зогсохгүй хөшөө одоо маш олон багт байгаа шүү дээ. Тийм болохоор цагданаар одоо од, од, удаан хугацаанд илрээгүй хэргийг сэчгтэн гарч ирсэн дарууд бүх зүйлийг ингэж тааруулах гэж үдсэн байхч магадтай гэж бол яригдчихэ байгаа юм билээ. За ер нь бол энэ дэр ингэдэг нэг өмөрөөд байгаа юм ерөөсөө л байхгүй. Энэ бүхнийг одоо төний өмгөөлөх чийрэх магадтай таанахсан болохоор давхар бас нөгөө өнцгөөс нь ярьж байгаа гэдгийг бас хэлмээр ээ. Rex ямар тач өөрөө бол одоо ингэдэг бүр ойлаад заяо. Би энэ хэрэгт ямарч буруугүй надад хэргийг тохор одоо урдаас ингэж төлөвлөж бэлцсэн байна гэсэн тимөрхү байр суртаа байгаа юм билээ. Яг хоо энэ тал дээр бол кимгүү байх магадлал байгаа үг гэвэл мэдээж байгаал та. Жишээлбэл улс төрийн ч юм уу ямар нэг ажил шиг сонирхолтой зурчлтунаас болоод хүнийг хилмигдүүлэхэд бол яг үүндээ хүмүүс биш тэр хүчний байгуулгын тохиролцооны дагуул ихэхтэй явж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэтгүү шүүхэн ицгийн хариу гараагүй яг нотлогоо 100% болоогүй учраас заавал яг алуурчин гэж подо тэрэггүй л ах л та. Тийм одоо нөгөө яг ху, шүүх дүнэлтээ гаргах талыг иргэд ямарч дүнэлт гарах уу гэсэн боломжтой шүү тэ. Тэгэхээр нөгөө хоо хооийнхаа бодол дотор л баг бодоовч хангалттай юм шүү тэ. Тийм. Тэгээ яг сонирхлын би мэдэхгүй байнал та ямар ч юм манах хэдэндээ бол нэг л том архитектурын юн компани болов юуны компани блээ. Архитектор мэрэгчлээ. Тэгтээ яг аа ингэдэ нөгөө нэг консалтинг бас нөгөө зөвлөхөнд төрөгд юм билээ. А түшин нь одоо бад байгууламж барихад яах вэ? Ялангуй нөм фасад өршөлттэй, тийм ээ. Байранд фасад өн төр өдөтэй, тийм ээ. Тэр өн төр төр юун зөвлөх хэрэгтэй юм бэ? Нийлэл алдарттай компани гэсэн шүү дээ. Тимчэн юм уу? Аа, магадгүй ерөнхийдөө Нью-Йорк ихэрчэн бачуудын л байдаг газар. Ялангуй маань хайтан чинь тэгэл яг бачуудын байдаг газар. Тэгээ ямар ч байсан мм энд хүн дээр бол нэг ягхон нөгөө өмгөөлөгчийн талаас хүмүүс бас ярьсан магаалтай. Тэгэхээр энэ ярьсан эргүүдэг бол нөгөө рекси өмгөөлөгчийг ийм юм байр сураад ойлрхилч магтгүй гэсэн тийм тамаг төвшүүлэлт байгаа юм биш үү л те. За тэгээд хэргийг нийтд нь харахад бол ингээд 2007 оноос хойш үүлдэгдсэн те оо 80-ийэд он биш 16 жилийн өмнө үүлдэгдсэн цовурлалхын хэрэг дээр олон нийт бол ингээд цагдаа нарыг айгу хайн ажилласан баг одоо биеэн үйлч ус юм хөтэйчүүд гэдэг утгаараа анхаарч яг ингэж фокуслч мөртл Одоо бол маш хүнжлэлтэй хандж байгаа. Цогц донд нэг юм хүүхэд байгаа даа штэ тий. Тэр миний олсон мэдээлэлдээр бол тэр хүүхдийн эйж нь одоо 11 өдрийн нэг нь хүүхэд нэг нь эрэгтэй хүн 9 өмгтэй гэж байгаа. К нь нэг өмгтэй н эйж нь болж таарж байгаа. Тий тухайн нэг амаялцсан хүүхдээ тий. Тий. Тэгээд нэг сонирхолтой мэдээ нь бол ихэнх хэмхтэйчүүд нь тим цагаан ярьстай. Аа. Тим хүмүүс исэн. Тэгээд тэр хүүхэд болон хүүхдтэй ээж нь бол хараастай байсан. Mm -hmm. Тэгээс тэрийг холбох үг үг мэдхгүй байгаа. Mm -hmm. Тэгэд нөгөө хохирогч дунд болохоор жоохон одоо 1 2 настай тийм хүүхдтэй эмгтич гисэн байсан. Тэг тийр нөгөө баримтат кинон дээр хүүхдийн хаяралцлага бас байсан бохоо. Тэгэхээр би ингээд яг нэг сайн санд угяа гэхдээ ингээд мэр сэрлэгээ санаан дотор орж ирээд дий ингээд одоо ээж хадлаар ярьсан байсан. За тэгэхээр энэ хэрийг багы ерөнхийдөө ингээд юу тийм хүнд ч хэрэггүй хүмүүс одоо амиа алдсан юм шиг өнгөрсөн магадгүй одоо зарим хүмүүсийн ундууцлыг угаасаал ингээд төрүүлсэн нь арахгүй байна. Энэ хэрэг дээр цагдаа нар ажиллаж байгаа гэж хэлсээр байсан боловч яг багы цагдаа нар гэхээс илүү мөрдөн байцаа сэтгүүлчэд бол илүү одоо гүн гүнзгий ажиллаад ямар сайнда одоо хит хитэн баримтд гэх нөө тэгснээ бүр youtube дээр бүрэн химжээний одоо цоврл ийм дугаарууд тэгснээ бүр ном гэх мэт хүмүүс бүр янз бүр үрдсэн баахгүй энэ хүмүүс чинь дандаа л угаасаа 90 сурчлах хөл зөв хүмүүс байгаад байна шүү дээ энэ хүмүүс цагтаанераас илүү сайн ажилласан гэж нэр ихээр харагтаад байгаа хгүй. Тэгэд одоо юг вэ? Ямар нэгэн байдлаар ингээд гэрчвахгүй, илрүүлэхэд маш хэцүү хэрэг байсан гэж тухайн үед нөгөө яригдчихсэн ч гэсэн 22 оны нэг сараас эхлээд яг энэ хэргийг ингээд шинээр нээхэд хангалттай нотлох баримттай, тэгснээ бүр одоо аимбар гих юм хэтэтэй хамт явж исэн рексин талаар ярих гэрч хүртэл ингээ гараад ирсэн баг чишэний тий. Тэгэхэр л ингээд одоо тухайн үеийн цагтаанер ямар амар хаян ажиллаж исэн төрч одоо нэг 11 он гихэрч ар гэргийн хүн гэхэрч нийт 2 300 хүн болно нийт тийм тэр хүмүүсийн асуултанд хариулт өгч чадахгүй цагдаа нар нь ингээл үнэхээр л муу ачлтсан баахгүй тийм ямарсандаа ингээд төрөө хойлоо ярьж яасныг юм хэсэг хэн газрын л нэг юм газартал болоод байгаа хэрэг үү шүү дээ тийм тэгэхэр чин тэр газар болож байгаа хэрэг байх юм бол за зөв өөр тийшээ гоо явцсан бичмадгүйгээд хайгаагүй юм уу эсвэл яг тэр газраараа юу өсөө ингээд ямарч тийм хяналт шалгалт юу өсөө хийгээгүй баахгүй яг үе ийм асуудал дээр би ингээд удт темэл та Хүмүүс ихэхтэй ингээд хариултын сонсохоос сунааш ү ийм ингийн юм биш юм гэж юусаа бодтгоо. Тэгээд хүн цухтагта нэг тишэ гарч явж байгаа гэдгээ үзүүлж чиж нөгөө талт руу нь явах ёстой гэдэг нь штэ тий. Тэгжээж нөгөө хүмүүс нь буруу тишэ явах ёстой те. Тэрэн тай айдлахын мөрдлөг бол яг ингээд баритаа авах нотлох баримт юусаа байхгүй байгаад мөрдлөг хийхэд яг тэрэн тай айдлах юм бах. Яг хаанаас нь эхэлхүү хаашаа явах уу хэнийг шалах уу энэ ирчалаад энэ чээ халаад энүү тэгэхээр тэр тал дээр бол айгүй хэцүү бах бид нар яг тэр дотор нь орч үзэг болохыг мэдэхгүй юм л та тэгт одоо жишээлбэл ямар ч хүн нэг юм алга бол өөрхийнх нь нэг юм зүгээр алга болсоо хулгай даалтаг түхэдэл хайхад хаа н яалаа гэж өөрөө сандгүй шүү дээ тэгэхэд бүхэл бүтэн өөр хүн яаж явж байгааг бид нэр яаж мэдхүү үү тийм л тэгэхдээ гэхдээ нөгөө юу гэв чи сая энэ хэрэг чин оо та юу болцсон бэ шүү дээ кол кейс болцсон мэсэж шүү дээ тэгээд тэгнгүү дахиад шинээр нээгээд айгүй урд нь мэрч чагааг баггүй тэгэр магадгүй нүг нэг цагдаагийн газрын албан агчтын бас нөгөө юу байв уу багийн ажиллагаа байв уу тий эсвэл одоо FBI орч ирээд хүч нэмсэнд байв уу гэтээ хамгийн том нотлох баримт нь ДНЭл байгаа мэл та гэтээ хон хойд ягаад тий нэ явж байгаагүй юм бол тийм биз тээ гол нь миний нөгөө ярих гэдэг факт нь юм баггүй тэр нэг гэрч нь машинийн хилээд нэг иймэрхүү хүн гээд хилчглээр цагдаагийн байгууллага сэжир үхчихэж байгаа юм аа нэг иймэрхүү нөөс ихлэх юм байна аа ямар ч ийм машин байгаа юм бэ гэж тэр сежүрн өөрөө эхлэлийн цагийг тавиад өгч байгаа байхгүй. Аа. Тэгэх тухайн үед тэр тухайн гэрчин ингээл мэдүүлэг өгөөгүй л байсан байж таарч байгаа аахгүй тий. Хөсөн бол maybe ямар нэг сежүр гарч ирэх л байсан байх. Тийм. Гэхдээ бас мэдүүлэг өгсөй ярьсан ч гэсэн тэрийг нь авч хилцээгүй ч байх магадлалтай. Өө тийм байх магадлалтай. Тийм тэр янз янзын л юм байна. Юу нэг одоо юу гэдэг юм. Би болохоор амар ингээл амархан барьчих юм дээр ингэсэн байх гэж төгөн жаач гэсэн нэрэл одоо тухайн үед цагдаан яаж ажиллаж ирснийг бас мэдгүй шүү дээ. Яг богд тэри тим биш байхalta. Мэдээж маш их сэтгэлээрээ маш тэмүүлэлтэй байгаа хүмүүс байгаа. Гэхдээ зарим тохиолдолд цагдаан нар чинь хэргийг хурдан хаахын чухал гэж бодд юм уу. Тэгээд тоохгүй үлдэх, сежүр байхгүймж цаа за гээд хайчдаг юм уу. Эхлээд ихний нэг нь тоош хаачдаг шүү дээ. Тийм. Аа. За тэгээд хоёлаа одоо нөгөө энэ React-ийн цаурал алуурчт нь алуурчны одоо нөгөө зам төлөвийн байдлыг ярих хэсэг рүүгээ оръё. Юу нэг нь мэдээж ингээд ямар нэгэн үед а цочрол одоо өгч исэн цаврал алурчдаг боло угасаа цан төллийн байдлыг нь судлах үйл явц угасаа өрөндөг рексийн зам байдлын хувьд болохоор хэрцгий догшин ааштай угасаа л тийм ааштай юм билэ ний нിലേ ааштай он гэж байдаг ч аа тэгээд хүнтэй найзархаг биш аа төрмгийн ааштай гэж байгаам бас айгу төргөн ингээд хариулт л үцэлдэг тэ бас нилээдгүй их цантай гэж байгаа юм чи бас тэгээд хөтөм хүндийн харцатай тэ бас ахлах ангид байхда хангиханда нилэн тийм бүлийдүүлдэг хөхтэйсэн гэсэн тийм мэдээлэлсэн. 10 жилийн хамт сурчсэн хүмүүс бас яриа өгцмэйсэн. Тэгэл нүунийг яг бас нөгөө ичлхэн районд амьд гэрт юмаа л да. Бас ер нь л жоох хоёрхан амдрт өхөрш нь олч тарсан. Тэгээд яг яриа өгцмэйсэн дээр аа ер нь бол нэг тийм хөхтэйсэн ангит бүгд тэргэн юм ярьжэл. За бас нэмээд бол заяа биеэн үлэгчтэй ерөнхийдөө бараг баян авдаг шахуу. Тиснэ садист төрлийн билгийн гаж сонирхолтой энэ байдал нь түүнийг одоо гимт хэрэг үйлцэн баг магадтай гэсэн онталтай байна үрэн нэгээ баг. Cubic Robotic shooting гээд зүйл л ингээл ингээл таарсан заяа. Аа. За тэгээ ховийн шинч чанараас нь ажиглахад бол нэлээдгүй одоо ямар нэг юм дим донтох шинж чанартай гэж байна. А өөрийнх нь ажил н ингээ архитектор шт те тэгээ архитекторын одоо нарийн бүх зүйлийг детальчилж авч үзтэг зан нь сүулдэ. Юмд ингээд бүр хит донтох нэг бүрчлөө юмыг ухаж үзэх. Тэгээ одоо дүрм журманд хит их баярдахтай одоо энэ бол цаавал ийм байх стыг гэсэн юм тийм хатуу байр суурт хүмүүсэд чинь тээ бүр юм ихэр их тийм төрлийн юм гөж байгаа хөө. Тэгээ юмэг ингэж шинжих хэв маяг ажиглагдсан талаар хамт ажиллаж ирсэн хүмүүс нь ингээд ярснаар одоо ийм төрлийн хүн байна гэдэг тийм одоо зан төлөвийн байдал нь гарч ирсэн багаа. За миний өөр нэг бас мэдээлэл авсан зул нь юу байсан гэхээр гимт хэргийн сэтгэл зүйч Гранде гэдэг хүний тоторхойлсон одоо рексин тоторхойл рексиг тоторхойлсон тийм юу байсан битвэр эсэн тэрн дээр болохоор Rex гэх хүн бэлгийн харилцаанд доминант байх хандлагтай тэр зүйлээ ингэж төсөөлж гараж байгаа зан аашнаас нь харахад бол бусадтай дээрэнгүү харьцдаг хүчийг өөртөө мэдэрхийн хүстдэг зэрэгэс нь харж болохоор байсан гэж одоо энэ зангуудыг нь хэлсэн мэн. За мөнөөс гадна санхүүгийн тал дээр нэлээдгүй харамч талдаа таахс төлөхгүй гэртээ одоо ингэж нэг удаа ингэж сур хийх гэсэн юм л та тэрнээсээ үрчлэн ингэ мөнгө өрхөөсөө татгалцаж гээсэн тийм аа түүх бас байтамийн. За тэгэхээр энэ зэргэс нь харахад болоо өөрийнх нь ботлоор бүх зүйлийг явахгүй тохиолдолд энэ бүхнийг одоо хүчээр шидэх хандлагатай байдаг гэж бас одоо энэ доктор Грандэ нэмж хэлсэн бэлээ. Rex-ийн болохоор яг нugo зан төлөвийн байдлын нэршил юу нь болохороо яг ингээд үгээр тодорхойлсон нь болохоор мэрэгчлийн хэллэгэн болохороо бас л нөгөө нарцистик гарч ирч байгаа. Нарцистик болон сайкопат төрлийн хүн гэж тодорхойлсон байсан. Тэгэхээр ерөнхийдөө энэ хоёр шинж тэмдэг бол өрөөсө баг бичигдээгүй хуй шиг заяа. Бүх цовур лал урчаад яг л ийм хүсдэх үтэй. Эхлээд нарцистик бол 100% таарчдаг. Тэнгүүтээ нарцистик гэдэг чинь ер нь баг хүн болгонд бэдэг цаан шин баггүй юу. Нарцистик гэдэг чинь надаа нүг өөрийгөө дүйлэх өхтэй. А өөр шинж тэмдгүүдээс юугар ялхат гэсэн чинь би угасаа энэ бүх юмний гол нь намайг угасаа бүх хүмүүс анзарч байгаа гэсэн төсөвтэй болч д. Тэгмүүтээ өөртөө ашигтай зүйл оо та бүх зүйл өөрт нь ашигтай байхаар эргүүлдэг ч юм уу те. Ер нь өөрийгөө оо ертөнцийн төв гэж боддог те. Тэгэхээр одоо энэ сайн рексигийн тодорхойсон оо сэтгэлзүйч грандынгийн тодорхойлолтоор бол яг шууд тахар нарцистик болон сайкопат гэд нийтлсэн байгаа шүү дээ. Угасаа энэ рекс төр шуух хуралт орохоос өмнө сэтгэлзүйн тестүүд хийдэн. Тэг юм. Тийм. Тэгэхээр үүнээс илүү зөндөө ол юм уу гэсэн гарч ирнэ. Тэгэхээр хамгийн зүгээр нөгөө наад захын юу гэдгийг сэтгэлзүүч яриагаар нь бага төрхөрнө, үйлцэг хэрэгэр нь тодорхойлсон тодорхойлт нь л ерөнхийдөө юм байна даа. За үүнээс гадна одоо ингэж нөгөө дантах зан чанар дотроо дотроо ингэ бодตก дарангууллын шинж чанарыг нь бодит амьдрал дээр бий болгоод хүн альж одоо таашаал аваход хөргсөн ба хамгийн өндөр мангалттай байна даа. Аа хийж байгаа хэрэгээ одоо урдаас төлөвлөдөг өөрийнөө одоо маш ухаантай баригдахгүй явна гэх юм асар их их итгэлтэй. Тэгээд одоо доктор Грандигийн нэмж хэлсэн нэг онл нь юу байсан гэхээр Rex баригдахгүй ингээ олон жил явсан болохоор сүулдэй заяо баригдах талаар ч ихсэн ингээд бодож эхэлсэн байх гэж үзэжсэн гэдгийг одоо нөгөө тийм онл тэмжүүлсэн байсан. Аа гемт хэрэг үйлцснээсээ хойш үдийг хүртэлж гэсэн одоо бие унлгчид баян шахуу ингээд хин а рэкс ол авдаг гэсэн мөн аахгүй яг одоо нөгөө голден стейт келлер гэж яддаг вэхгүй чи тний сонсчихсан голден стейт келлер болохоор яг энэ рэкстэй ижилхэн яг ингэдэ бие үнлэгчтэйг алж маш олон жил барихдахгүй явжгааад бүур сүүлдэх хөвгшрүүд заяа өөрөө хүн алхаа болоод хими амьдралаар амьдрчгааад эцэст нь одоо яг ДНЭ тестээр баталгаажаад баталгаажуулагдаад тэгэд барьгдсан тэмцурлал урчсан баг. Тэрнтэй бүр яг хичлэн. Тэгэхээр тэ яг энэ тэр алуурчнтай эжил гэж олонний дунд бас энэ нь айгүй ингэж шуугч бас ярагтаж байгаа болохоор энийг ингээд давхар дурцсан багаа. А энэ дэр нэмэд нэрэ би утсан дээрээ бас ер нь нэгт тэмтгэлцсэн байгаа тэр их бас харч. Тэг айгүй олон мэдээлэл сурвалжаас бас билцэн. Тэгхгүй бол залэм хүний бас нөгөө сонсцсан байсан мэдээлэл дутуу ярцсан байжмаа гэдгээр яг баталгаатай кэсэн зүйлүүдэд ингээд нэгтгэхэд ярахаар байгаа. За тэгэхээр нөгөө хиний Rex-ийн гэрд болохоор уудахгүй нөгөө юу яаж байгаа юм бэлээ? Нэгчлэх хийх гэж байгаа юм бэлээ? Тэгээд тэндээс бас асар их тийм нотлох баримтууд олдно гэдэгт цагдаа нар л өтлөлтэй байгаа. Тэг энэ ч нөгөө гэрт нэгчлэг хийхэд бас нөө тодорхой хугацаа шаарддаг дээ шүү дээ, тий? Шүүхээс. Тий, тий. Тушаал гарна одоо гэрэг нэгжиж болно гэсэн тийм тушаал гараад тэгээ тэрнийхэн дараа нь орч нэгждэг. Тийм болохоор одоохондоо бас нэг шууд бас орчоог байгаа юм билээ. За тэгээ Rex болохоор <coughs> юм хоёр төрлийн амьдралтай заяа. Гадуур явж ингээл аллах энэ төр үүлчихэд тэгэл гэртэ орж ирэхээр нэг хөөхтүүдтэй үтгэн орон хаал нуух юм өглөөний цайг бэлтдэх юм уу тий. Зөвөрл нэг ингийн ав. Тэгээ ингээд Rex-ийг болохоор ингээд давхар амьдралтай гэдэг айгуух тийм согтэр бол нэрлэлцсэн билээ. А яаж барьгдсан гэхээр цагдаа нар нөгөө 3 сараас хойш араас нь явсан гэж Тэгээд баян швах нөгөө ингээд уцтаар арасан байгаа яа одоо шүү дээ. Тэгээ нэг өдөр гудамжинд пица идэж явж хагаад тэрнийхээ үлдэгдлийг одоо нийтийн хогийн саванд хайчих юм байна. Тэгэнгүүт нөгөөдхийг тэр чихтэн түүж аваад тэгээ тест хийсэн чинь таарцсан. За тэгээ реакс нь болохоор маш том бийтэй. А ойролцоогоор метр 95-аас 2 метр 1 см өндөртөгцсөн юмсан. Нөгөө баривчлагдчих заяа цагданарааса баг ингээд толгоо өндөр байсан. Цагданаарч юу өрнөл том бийтэй хэвчтэй те. Америкутч юу өрнөлт ихтэй дайгу том бийтэ шүү дээ. Кэсэн чи тэгээд тэднэрээс хүртэл ингээд баарах толгоонд амар том бийтэйсэн. Тэгээд жингийн хувьд баарах 130 кг орчим жинтэй. 10 жилтэн болохоор ангийнхан болохоор монстер гэж очлт угэс юм лий. Бүр ингээд нэг хашиан юм. Төрмөл юм ашиан амар том биш үү. Тэгээд хадны мангаа гэдэг очтой байсан маш. За тэгээд the killing season гэд бас одоо энэ лонг айландд талсан алгын талаар баримтат киноос гарч ирсэн юм байна. Тэрний найруулгыг ч н хүртэл одоо ингээд Болсон газар нь Long Island-д. Тэгээс одоо тэр Masapequa-гэд цэцэрлэг төрлийн мэсстэтэд хэрийг зааж хийсэн утасны дуудлага рекордтой тэр аваар ингээд заацсан мэссэн шүү дээ. Тэгээ алурч ин тэр аваар байгаа нь бүр ингээд ойлгомжтой байгаад хад ерөөсө цагтаа нар сайн ажиллаагүйгээд одоо тэр найруулагч ч ингээд бүх юм ин судалж байгаа шүү дээ. Тэр хүн баг найруулагч шиг цагтаа байсан болвол ханаас ханаас яаж ааж эхлэхүү гэдгээ баг мэдчихэе юм шиг тэгж бас ярьсан мөлээн. Хуршуд нь тэр газрынхоо онцлог нь бас аюулгүй сони юм шиг лээ. Яг тэр хэсэг иргэн бол тийм нэг хүн явдгөө ирсэн жоохон муухай ч юм ер нь бол ганц нэг хүн гүйждэг тэгээ жоохон цаашаа ийм намгтгай газар байдаг гэд тэр намгтгай газар нь л ер нь хэдөө хүмүүсийн хүмүүсийн цогц могцноолдддаг байсан байх л дээ Аха ер нь олонго зүгээр явхад болон зорчиход айгүй хэцүү газар гэх зүг шүү дээ Тийм аха тэгээ хөршүүд нь болохоор Рексиг болохоор ийм айгүй сони төрлийн үнгцсэн юмсан. Юу хэвээр ингэ харцгад чигсайгүй юм сонир санахддаг байсан болохоор яг одоо хоорондоо бүр ингэ наргаан болгоч ярьдаг цай юу. Энийг яг цоур алурч юм баха энэ гэж тэгж бүр ингэ ээлдэж мнилдэг гэсэн гэж аахгүй. Тэгэх хуршин нөгөө нэг тентч ингэ л одоо по юм болоод гэр мэрийн ингэ битүмжилчих чага швэ тэ. Тэгсэн чинь ингэ юу болов яав яав гэж хуршуд бүгдээ гараад ирцэн. Тэнгүү толгоос телевизээ хаач швэ тэ. Тэгэх хуршудэс нэг ингэ яраа авцэн тэ. Тэгсэн чинь нэг хуршин бүр ингэ инээцэн заа юу бид нэг энэ рексиг ярьдгүй гэсэн чинь яг цуур лалурч мөх ин амар сонинтээ бас түнээс амар өөртөө энэ төргээд амар ярьдгүй гэсэн бүр нээж өгнээ гэд. бүр нэг залуу тэгж ярьчихсан. тэг энэс гадна нэг ажиллагцсан юм нь юу гэхээр одоо үед чи ингээл нэг цуур лалурч ин гэж нэх яригдсан байлцсан шүү дээ тэ. одоог л баян гал хуучин цуурл нөгөө нөгөө л нэг хідэн чефрэ дамбар тед бантыга л ярьсаар л байгаадага шүү дээ тэ. тэгэнгүүт одоо үед ингээд ийм төрхөм юусо байхгүй болцсон болохоор гэнэт ингэдэн лонг айл энэ цураал алурчин гээд оо баригдлаа гэсэн мэдээл гарч ирсэн болохоор одоо энэ хүн дээрх олонний анхаарал маш их төвлөрсөн гэж надд харагцсан. Тэгээ уунаас гадна энэ хинчин бүрэкс ч 22 онд заяа YouTube-ийн нэг bonjour reality гэдэг нэг и Франц хүний хөтэлтөг нэг юм YouTube суваг гэх юм уу. Тэр суваг дээр ингээ бүрийн оо нэг бүтэн юм нэвтрүүлэхдээ орцсон за. Тэ тэр хүн болохоор яг уу юм YouTube дээр нэг а архитектуудын талаар дотор цэцэл өөр байр байшингийн талаарх тимирхүү нэвтрүүлэл оо дугаарууд ингээд бэлтгэж төбөрэлцсэн mm -hmm. тийм ээ л дас дундр Вкс явчихдаг. Тэсний ярилц бүрийн ихээр нэг ингээд ярилцлага ухцсан. Тэгээ тэр ярилцлагыг ингээд одоо ингээд юу яаж байгаа юм бэлээ. Одоо мэдээллүүд цацагдах болгонд тэр бичлэгийг ин дандаа тавьдаг заая. Тэгэл нөгөө төч ингээд яг байга байтлан зүгээр л ингийн юм шиг. Тэгээ дараад нь тэр нөгөө YouTube сувгийн хөтлөгч нь өөрөө ингээд бас ярилцлага ухцсан баахгүй тухайн үед ямар сэтгэл төрсэн бэ танд те а үнэхээр ийм хүн ингэдэг ингэдэг ингэ баригдсан танд ямар хэлсэн бэ гэхдсэн чинь тэр хүнтэй анх уулзалт би бүр ямар амар том биетэй хүн бэ гэж би анх ингээ ботсон тэ анхудаа ингэ тэр хоёр гар барьсан юмаа л та тэгс чи бүр амар хөчтэй батсан гэсэн тэгэл бүр тэр хүн ингэж яахгүй би бүр ингэдэг Пээ ин ч ямар амар том хүн бэ гэж бодож амжаагүй гар байсан ч ихтэй амар хүчтэй баатсан. Тэгэл би бүр энэ үн ч ямар амар юм багы юм том амьтнтай улдсан юм шиг. Төмөр хүсдэг гэлд урчсэн гэх юм яг үнээг л ярьж хэлээ л тэ бас. За тэгэхэд Рексийн анхны шүүх хурл нь олоогаса хурдан болохын юм уусаа ойлгомжтой. 8 сарын 1-нд болохоор товлогдсон байгаа юм билэ. Анхны анхны шүүх хурл гэж тэгтээ зэрэг ярьж хэлээ. Анхны шүүх хурл гэж ярьцааг ботход энэ хүний шүүх хурл цаашаа нэлийн сунчрахаар агаад чин багы чил үргэлжлэлээл 2 жил үргэлж Тандорна алгуугасаа холмчгууд төрнөлөө. Тийм, тий зөндөө юм болноо. Энд дээр угаасаа бүр ингэж систем мэдээлэл ойроо нэг жилдээ би бол დასх гол гэж бодчихно. Тэгээ defense attorney буюу одоо өмгөөлөгч нь Магадгүй Rex тэр эмхтээчүүдтэй харилцаанд орж исэн ч гэсэн яг бол өөрөөалаагүй нүдэр харсан гэрчч байхгүй гэж өмгөөлөх бол хамгийн өндөр магадAltaй байгаа юм билэ. Аа. За, BiS нь бас ингэж нэг өөр хүний одоо яг тийм тий ДНЭ бас олцсон юм уу? Өөр ямар нэг сэжүүр Бараг уу өөр сечүүр энэ төр олсон ч гэсэн та нар тэднийг шалгаж үзээгүй шууд энэ манай одоо үйлчлүүлэгч рүү шууд ингээд бөөнөрөө дайраад байгаа юм биш үү ч гэдэг юм уу тийм нэр хүндэнд нүдлэлтэй гэдэг тийм хин нэгний явуулах ч юм уу энэ гिचмээл тэгэж өнгөөлөх магадлалтай л гэж үзээд байгаа юм билэ ягхоо одоо шүүх хорл ялангуяа ийм том хэрэгний шүүх хорл нীলэн нарийн шинжиж яг хөдлөшгүй нотлох баримттай болохгүй болохгүй болчод байгаа юм л та. Хэрэгжий ингээд нөгөө олон мэдээ үзэхэд дундуур нь бол маш их хилмигдэж шоронд маш олон жил суусан хүмүүс зөндөө гарч ирдэж штэ тий. Ямар ч хэрэг тариаггүй дэлгүүрийн хажууд байсан. Тийг оройт нь байгаа таарч. Тийм дэлгүүрэн дээрмдүүлсэн магадгүй хар арьстай байсан болохоор чи тэгсэн гэд шоронд 20 жил суулгацдаг юм уу тий. Хүний амьдралаар тоглождаг тийм тохиолдлууд бол одоо ялангуяа хүтлэжгүй нотлох баримтдгүйгээр агүй их хүн суулгаж яс ууй байсан учраас одоо бол яг тэрэн дээр маш анхааралтай ханддаг болцсон байна. Ааа. Тэр шүүх хурал ганцаар зогсохгүй. Ааа. Коммунизм шиг оборотой тэгвэл лайчал хийчдэг юм бол одоо байхгүй. Тэгээ ядчихаад хартаа. Рексийн эсрэг зөндөө нотлох баримт байдаг ааштай. Яг тэр энэ тэнийчлэгэн Рексийг өмгөөлөх бас айгуу айгуу олон мэдээллүүтэс байдаг аахгүй. Тэр болгоныг одоо бол тестээ яг бүр нуулын үеийн одоо ч гэсэн өмгөөлөгч тэрэн дээр ажилдсан л сууж байгаа. Тийм байна. Тийм. Бодлогдор бодохдоо ингээд алуусын юм хөтэйчүүд нь Нэг бол хувцас солиог үхэд таньсан. Нэг бол рексийн дараагийн үйлчлэл их үйлчлүүлэгч нь рексийг дааж явж байгаа л нөгөөдхийг халаадаг юм шиг бол초д. Тэгэхлээр тэрний ямар ч утдахгүй болхлоор рекс рүү бүх одоо бооны ушшиг юм сум заагаад байгаа нь үнэн баггүй юу? Логикарууд бол тийм эргээгээд нөгөө талаас нь бодох юм бол тэр нь хөдлөшгүй нотлох баримт мөн үгүй л үгүй. Ядаж юу гэх юм бөр юм хөдлөшгүй нотлох баримт нөгөө юмхтэй нэ Тэр хүнийг майчцсан, тээ самартсан хүмсэн доогор нь арисныхан хилтрэхийнуд нь орцсон. Тийм байвэл тэр чин илүү нотлох баримт тахгүй нэг ширхэг үснээс илүү. Юуны ирээдүйд ихтэй гаж тун тунгууд багсдгүй магт ядаж юу яах юм чинь өөрийгөө барьж дийлэхээс өр аргахгүй л хэрэгтэй. Тийм одоо түрүүний нэг үг ярьжсэн нарцист гэдээ шинж тэмдэг чинь хүн болход байдаг гэдээ яа тэр тодтож ирсэн гэхээр хүн болгонд байдаг энэ зан чанарыг тэгвэл өөрөө хэрхэн дар чадчаас бүх юм хамаарад байгааахгүй. Дараад нөгөө одоо нөгөө эгогоо дартаг шиг те. Тэрийгэд дар чадсан нь хэвийн амьдраад дар чадаагүйнууд нь ямар нэг юм хийгээд байгааахгүй. Сэтгэл зүйн нөгөө хүний өдр даа гал ямаа ин тэнд ямар нэг юм хийгээд байгааахгүй. Тэгэд нэг ийм мэдээллүүд байна. Инээс гадна одоо хүмүүсийн рексийн байгаа байдал те галнах төрх. Тэгэд юу гэдгийм ажил мэргэжил зэрэгэс нэг хараад үцгэд ямар ч хүн алурч юм байж болно гэдгийг амар том батлахаа болоод утсан. Тий. Ерэнсэг л гаднаас нь харахад хэний ч төгнөх боломжгүй. Үнэхээр үзээрийн амар царайтай өмчлөг. Ямар ч хорхоод юм го хүм байдаг те. Хүнийг өрн ингээд айгу таашгүйгаас хүний цаан чанарыг өрсөнгө таашгүй. Цаагаура ингээд л нана архитектор гэж олон жилийн Нью-Йоркт амьдарсан хүн цаанаа цоврлал алурч юм байг чинь тий. Дээр үеийн Viking meeting-ийн үед бол цоврлол алурч юм байх айгу хизүү байх хэс байтал бүгдээрээ байлтаж чаддаг. Аа. Торго ургаул алцдаг тийм тийм байсан. Одоо бол сүлүүд юу вэ гэхлээр хүмүүс ариа сойлжоод нэг хүн муу алж малж болохгүй. Яг хэ зарим шашин шашин тийм хийж болохгүй гэл ингээ хүмүүст багаас нь заадаг тийм. Гэхдээ харамсалтай нь ингээ зарим хүмүүсийн хувьд бол одоо ихэнхэн шүтлэггүй лсэн багт энэ цурал алуурч тийм мэдээж гэдэг гол нь иднэсээ өдөр хүний амьдрал ерөөс үнцэнгүй. Тэгээд өөрийн гэр бүлийнхээ амьдрал нь айгүй үнцэнтэйсэн баг л та. Жиа жиа ямар ч байсан тэгэхээр хоёул өнөөдрийн хэвд бол Rex Herman гэх хүний талаар олцсон мэдээлүүдийн яг гол гол зүйлүүдийг бол хургсан гэж байна. Итгэлтэй байна. Энд хүний талаар одоо сошиал даяар маш их бум үр үнэхээр бүр маш их мэдээл цацагдсан. Тэгээд өдөр алга шихуу ингэдэ апдейт мэдээллүүд орж байгаа болохоор тэр бүгдийг одоо бүгдийг нь гэхээсээ илүү яг одоо гол мэдээллийг нь цоглуулж та бүхэнд хүргэлээ. За одоо юу гэвtiin TikTok дээр, Instagram дээр, за Instagram дээр бол юу нэгэн ховор исэн. А YouTube дээр, Twitter дээр бол нэлээх бага гэдэгт тэтгэлтэй байна. За энэ бүх одоо сошиал Facebook дээр эсвэл эн бүх утгаар сошиал хайгуудт ингэж битүү одоо энэ хүний талаарх мэдээлэл ццагдцсан байгаа. Магадгүй одоо та сонсож байгаа тааж гисэн тэндээс ерөнхийдөө мэрсэр царим одоо бидний ярьсан юмнуудыг метцэн байгаа байх. За тэгээд энэ хүний шуух хурал бол угаасаа нэг сонжихгоор ойрын үед болно гэсэн байсан. Баригдлгүй одоо олон жил байж агаад баригдсан хүний кейс болохоор хохирогчтын арга гэрэхийнхнийг мөн тэгээд эргэдэгч гисэн удаан хүлээлгэлгүй шийдэгдэн гэж одоо мэрэгчлтнүүд ол үзэж байгаа юм билээ. За энэ хүүний талаар хэрэгцээ одоо дахиад апдейтэрэд мэдээллүүд орох юм болов уу би өөрийн инстаграм хуудсаа story хэлбрээр ч юм уу эсвэл одоо reels болгоод оруулж болноо ахад болов уу энэ хүүний талаар дугаар бэлтгэн гэдэг амлахаар дараа нь одоо өөр дугаар оруулахгүй ингээд хоошлоо удаад байдаг болохоор тэрийг бас ойлгоч хүлээж аваарэ Тэгээ би нэг юм нэмэхийгөө За яг яг энэ би үнэлгчдийн талаар хэлэх гэдэг юм л да Яг Монголд тэр талаар н хүмүүс тэгж боддголох л таа гэхдээ Crime station-д миний хийх гээд байгаа зүйлийг олох ба ихе гэвэл манай Монголд маш их шудраг бус зүйл болдог ч гэсэн хүн алж хулгай хийхгүйгээр чадах ятгаар ингээмдрийнхэн төлөө зүтгэж байгаа цорын ганц арга нь байж магадгүй болохоо таарах. Тэр хүмүүсийг бас нэг буруутаад хэрэггүй гэдэг утгаар нь хандараа. Тийш тий. Хүн ер нь ямарч буруу зүйл хийлээ гээд өөх ёсгүй л баггүй юу тиймэд те. Хүн хүний одоо гарт амиа алдах ёсгүй л байхгүй юу те. Яажч буруу юм хийж исэн гээд тэр хүнийг заавал алж иж бүх зүйлийг доосох ёсгүй л байдаг байхгүй юу. Тэрийг ер нь бол хүмүүс явах нэг ямар нэг юм хэрэг болоод одоо тийм юм хэрэгтний зөв юмш хийхээр ойлгодог бас хүмүүс айхгүй байна. Тэгэхэр хүм ямар нэг буруу үйл хийлээ гээд насан турштай буруул хийгээд явахгүй. Тэгээд юу гэх юм, насан турштай бас зөв юм хийгээд явахгүй. Алдах хуйтаа алдна. Тэ? Одоо сайн юм хийх үедээ сайн хийнэ. Тэгээ миний бодлоор бол яг юм муухан гэж байхгүй. Зүгээр муу үйлдэл хийдэх хүн л гэж байдаг гэж би ойлгоод. Тэг юм болохоор ямар нэг зүйл хийсэн бол шүүх ингээд дүнэлт хийтэл хүмүүсийг бас ингэж бити амар муухаагаар хилж байгаарэе токсик хүмүүс юу нэл мэрсэр байдаг гэхдээ манай сонсогчдод бас арцсангу гайгүй хүлээж авдаг юм ингээд одоо юг гэх юм энэ хэрэг дээрс би юуг авч болохгүй л гэж хүмүүс сонсдох болцсон мөнгө. Тэгээ би энэ хэргийг сонсоод би юу ойлгохгүй ч гэдмүүтэй тийм л өнцгөө сонсдог болцсон түнсч хүмүүс одоо хизээч те за нэг сайхан шар мэдээ сонсчоод нэг сайхан бах тава ангачаад унттич гэтиймүү тийм хүмүүс одоо юрн бараг байха болцсон тэр нэг гой санагддаг болцсон надаа сая ингээд ярахад юрн цовруул алдуурч айгу цөөхөн болж байгаа гэж ярьж байгаа ч гэсэн яг үнэндээ ил гарахгүй байгаа юу гэдэг асуудал бас байгаах тэглээр тэр болгон хүнд бас бити этгээрээ маш хилдэг байгаа хүн сайн хүн биеж болол нойсвэл гаж хүн биеж болол те тээр хамаагүй хөний машинд битээ суугаад бай. Хүний занг бас тань хат хэцүү те. Тэгээ ялангуяа ингээ харах юм бол эмхтэй хүн айгүй их өртдөг те. Ирчүүдэг бол цуврал алуурчдын гарт. Аа тэгээд цуврал алуурчдын одоо сэтгэлзүвчдийн хэлсэн онлоор бол ихэнх цуврал алуурчд дандаа танихгүй эмхтэйгээ өнөлдөг. Аа. Ерөөсө урд нь югtiin уултжсэн, таарлтжсэн мэддэг эмхтэйгээ ерөөсө өнөлдөг байхгүй. Тэгээд бас нөгөө нэг эмгтээчүүдс гадна ер нь хинхэн яхуу эмгтээ өхөрхчтэй байдаг л та. Тэнгүүт эхтэй өхөрхчтэй гэсэн баг штэй. Тэднэр нь ч гэсэн дандаа л таньдаг хуу. Ер нь над ингэ маал талаар үзэх юм бол баг ингээд 80% нь, баг 90% шахуу дандаа нөгөө танихгүй хүмүүсийг өхөрхчо болгож сонготог. Аа тэгээд яхуу нөгөө ахуун гэмт хэрэг бас айгүй олон гарчаа гэж өртш штэй. Тэр бол яхуу нөгөө гэр бүлийн үрэнд одоо үүссэн нөгөө гэмт хэрэг аадаг штэй. Бусдаар бол одоо яг цовурлал алуурчдын хувьд болохоор дандаа л танихгүй хүн анилдаг. Тэгээ тэрний төрөлгөө дараад. Тэгээ тэрний амьдрал толхинд чамаагүй, миний амьдрал бол бүцэнтэй гэдэг тийм өнцгөс ханддаг. За за ямар ч байсан өнөөдрийн дугаарыг энэ хүргээд өндрөллий, хоёр талаасаа бас нэлээдгүй бас мэдээллүүд бэлтчихсэн байна. Ингээд хамт ярилцаж суусаар сланд бас баярлалаа баярла та бүхэн хагас сая өдөр болгоом подкастуудыг манай Apple Podcast, Spotify, Google bolong, Podcast болон Amazon Music-ээрээс хүлээв авч сонсох боломжтой. За ингээд энэ сар дахиад нэг подкаст бол 7 сарын 29-нд та бүхэнд хүрэх болно. Тэр дугаар хүртэл түр баяртай сонсоочлоо. баярла